За гэр бүлийн тухай хуулийн дээр ажиллаж байгаа ажлын хэсэг бол үнээр бас зөв байгуулсан байна. Чин зөрөг сайдсан байгуулсан байна. Манай Батсүр доктор байна. Мөнхөөгөө байна. Утгуул байна. Өнөөдөр одоо ажиллаж байгаа энэ нэг өдрийн хамгааллын яамны одоо бас мэрэгсэн ажилтнуудаа хамтраад хийж байгаа учраас энэ хууль бол их сайн хууль болж байгаа гэж ингэж би бодож байна. За гэр бол хүний амьдралын анхдагч орчин нийгмийн үндэс нэгж аж төрхөснө бичил ах уу гэж ингэж нэрлэдэг юм байна. Үндсэн хуулинд бол нэлээд их сайн заалтууд туссан байдаг. Тухайлбал одоо гэр бүлийн ашиг сонирхлыг төр хамгаална гэж заасан. Гэр бүл бол амглан бол нийгэм амглан байна. За тэгээд нийгэм тэр хэмжээгээр айдуу байна. За тэгээд нийгмийн гишүүдийн хоорондын харилцаа ч гэсэн уур амьсгалч гэсэн одоо тэр хэмжээгээр айдуу байдаг гэсэн ийм судалгаа хийдэг юм байна л да. Тийм учраас гэр бүлийн хууль бол маш чухал хууль юм аа гэдгийг хэлж гэж байгаа юм аа. За хэд хэдэн асуулт байна. Энэ гэр бүлийн маргааныг бол шүүхч болгон шүүгээдэл чаддгүй гэж. Яг чадхал байх л да, салгаал барайл одоо ингээл явчихал байх. Тэгэхдээ энэ бусд орнуудад одоо гэр бүлийн талаар шүүх маргааныг авч үздэг мэрэгсэн тийм шүүгч нар байдаг юм байна л. Тэгэхээр энэ чиглэлд манай ажлын хэсэг юу бодож оруулж ирсэн бэ? Энэ чиглэлээр хариулт авъя. Хоёр дугаарт нь бол энэ гэр бүлийн маргаан одоо хүүхдийн эрхийг одоо их хэмжээгээр зөрчил хүүхдийн эрхийг хэмжээгээр зөрчиж байна. Энд их олон тоо байна л да. Тэгэхээр энэ хүүхдийн эрхийг одоо хамгаалах чиглэлээр бид нэр юу хийж болох вэ? Хуулинд юу тусгатаж баа гэсэн хоёр дахь асуулт байна. Гурав дахь асуулт бол юу гэхээр энэ Монголын харьяатаас одоо өөрөөр хэлбэл 266 гэдэг нь 16 оны тоо байлаа л дээ. Ер нь энэ тоонууд бол жоохон урдах 16 он, 10 он гэж яваад байна. 17, 18 оны тоонууд алга байна шүү. Дараагийн хилцүүлгийн явцдын тоонуудаа сайн үзээрэй. Монгол улсын харьяат 266 хүүхэд гадаадад өрчлөгдсөн байна. Энэ саяхан энэ Оросын холбооны улсны гайхтар юм болоод ерөнхийлөгч нь шүн засгийн газар дуумаа хуралдуулж бас их том арга хэмжээнүүд авлаа шүү дээ. Тэгэхээр энэ 266 хүүхдийн хувь тавилан нь хувь заяа нь ямар байдаг юм бол Монголын талаас бас тэрийг үздэг байдаг тийм юм байна уу гэсэн ийм асуулт байна. За дараагийн асуудал энэ гэр бүл салтын ихэнх нь болохоор энэ орлоготой холбоотой. Шаардлагатай зардлаа орлого нь өгч чадахгүй. Тийм учраас бол Монголын төрөөс үндсэн хуулинд байгаа заалтаа хэрэгжүүлж Монголын төрөөс гэр бүлийн тогтвортой амьдралыг дэмжих чиглэлээр одоо юу хийж болох вэ? Юу хийж яана? Цаашд юу хийх вэ гэсэн. За энийг эцэг тогтоох ажил гэдэг юм байна шүү дээ, тийм ээ. Тэгээ одоо 2018 онд бараг 400 гаад хэрэг шийдвэрлээ гэдээ ингээд тэр тайлан дээр гарцсан байлаа л дээ. Тэгэхээр энэ маань одоо энд орчин үеийн одоо энэ дэвшилт тийм аргыг хэрэгждэг. Энэ үнэхээр бас хүүхдүүд тохирдог юм байлаа шүү дээ. Ер нь одоо тэр эцэг тогтоогоо тэтгэвэр тогтоолгосон хүүхдүүдийн ч одоо үндсэндээ бараг 70% нь тэр тэтгэмж авч чаддгүй гэсэн ийм статистик байдаг юм байна. Тэгэхээр энийг одоо яаж хийх вэ? Энийг энэ хуулиндаа сайн зааж өгөөд гэр бүлийн харилцаа нэгэнт одоо ингээд салсан тохиолдол хүүхдийн эрх ашиг яаж хамгаалах юм бэ? Энэ чиглэлийн зөвлөлүүдийг энэ яаж тогтоосон бэ гэдэг ийм асуултуудыг асууж байна. За, жочод ирсэн байна. Улсын хурлын гишүүнд Эрдэнэ нутгийн урилгаар Сэлэнг аймгийн Мандал сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүдэд улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс ирүүлэн сайн сайхан бүхнийг үсэрөөё. Энэ дэд хэдэн байнгын хороо дэд хороо хуралдаж байгаа учраас яг ирсэн байгаа шүү. Давхар хуралдаж байгаа учраас ингэж цөөхөн хуралдаж юм байна гэж бүтэн ойлгоорой. За. За, юу чин зөрөг сайд асуултан дээр л. За, би Батмур гишүүний асуултанд хариулъя. Тэгээ манайхан бас дээрс нэлээ сайн бас нэмж хариулахаараа. За, би Батмур гишүүнтэй бол санал бол нэг байгаа энэ шүүхээр бол гэр бүл салтыг бол шийдэж байгаа. А ер нь Батмур гишүүний санаа ойлгохтой би ер нь энэ мэрэгсэн шүүхтэй байх талаар бас энэ хуулинд орж байгаа юу гэдэг тэр одоо утгаар нь бол хийж явах шиг байна. Тийм учраас би бол энэ одоо маш их зөв санал гэж ойлгож байна. Одоогийн бидний оруулж ирж байгаа хуулиар бол гэр бүл салтыг шийдэх хоёр одоо арга гэж бол оруулсан. Нэгдүгээр асууд нь бол ямар нэгэн одоо тийм маргаангүй бол асуу гэр бүл одоо байгаа бол захиргааны аргаар одоо бас шийдэж явахын зохицуултыг нь оруулж өгж байгаа.
За хоёр дахь асууд нь бол шүүхийн журмаар гэр бүл одоо салтыг шийднэ гэсэн юм одоо бас асуудлыг оруулж ирж байгаа. Гэр бүл шүүхийн журмаар шийдэхийн өмнө бол нөгөө эвлэрүүлэн жуулчлах одоо сүлжлэг одоо явуулах гэсэн юм одоо зохицуултыг нь оруулж ирж байгаа. Тэгээд ер нь цаашдаа одоо бид бол энэ шүүхийн гэр бүлийн одоо асуудал маргаантаас асуудал шийдэж байгаа. Мэргэжсэн одоо шүүхтэй болгох асуудлыг бид одоо бас хоёр анхны одоо хилцүүлгийн шатнд бол авч үзэх зүйтэй байна гэсэн би юм ийм бол байс үүртэй бол байна. За гадаадад өрчлөлттэй холбоотой хүүхд өрчлөлттэй холбоотой асуудал бол одоо бид төр үйлсэн одоогийн мөрдөж байгаа хуулиар бол хоёр яамны сайдын хамтарсан баталсан журмаар бол зохицуулагдж байгаа. За нэгнүгүй хэлэхэд бол мэдээллийн сан бас нэлээд тийм бүрхэг. Хоёрдугаар гадаадад өрчлөгдөд гарсан хүүхдийн араас нь одоо бидний тавьж байгаа хяналт анхаарал одоо ашиг муутай. Яг одоо хүүхдийн ирэх ашиг зөрчигдөж гэнэ үгүй гэдэг талаар бас мэдээлэл одоо маш одоо муутай иймэрхүү зохицуулт бол байгаа. Тийм учраас бол энэ зохицуултыг сайжруулах хүрээнд бол хуулиар одоо хүүхдэд гадаад өрчлөлттэй холбоотой асуудлыг хуулиар зохицуулдаг одоо болгодоор оруулж ирж байгаа. За манайхны одоогоо надад гаргаж ирж байгаа мэдээлэлээр бол нэг 17 улсад хүүхэд одоо өрчлүүлсэн байна гэсэн юм судалгаа бол байгааны 271 одоо хүүхэд гадаад улсад бол өрчлөгдөж байгаа гэсэн судалгаа бол бий. За ихэнх нь бол нэг Америкийн нэгдсэн улс, Холбооны нэгдсэн улс, Герман улс, Финланд гэсэн одоо орнууд бол 230-аад одоо хүүхэд нь бол байгаа маа гэдэг ийм одоо том мэдээ. Цаашдаа бид нар энэ зохицуултыг нэлээд боловсруулгуул болгоно. Одоогийн оролцож байгаа хуулийн зохицуултаар бол гадаадын харьяатын одоо асуудал хариуцсан байгууллагын энд нь бол нэгэн одоо бас орж байх мэдээлэл сан бүрдүүлдэг байх хүүхдийн араас явах анхаарал хяналтыг одоо сайжруулах гэсэн ийм бас зохицуулт бол орж ирж байгаа гэдэгтээ би бол хэлье. За гэр бүл салтын одоо шалтгаан би сая хууль санаач тэгж байгаа илтгэж тавьсан хэд хэдэн одоо шалтгаан бол байгаа. Хамгийн гол нь бол эдийн засгийн баталгаатай холбоотой асуудал бол нэгэн одоо голлох одоо байсур эзэлж байгаа гэдгийг бол хэлье. Одоо гин зохицуултаар бол зүгээр одоо бид хүүхдийн мөнгөний тэтгэлгийг одоо хэдэн хувь төлдөг юм бэ гэдэг манайх асуултаар бол 50 орчим хувь нь бол төлжөө 50 орчим хувь нь бол хүүхдийн тэтгэлгийн мөнгийг тавьж чадахгүй байна, олго өгөхгүй байна гэсэн юм асуудлууд бол байгаа. За ер нь цаашдын хүүхдийн тэтгэлэгтэй хэмжээтэй холбоотой асуудлыг бас хууль хилцүүлгийн явцад бас дахиж бас анхаарах ёстой байх гэсэн бодолтой бол байна. Одоогийн бидний оруулж ирж байгаа төслөөр бол 11 хүртэл насны одоо хүүхдэд бол амжиргааны төвшний одоо 50%-аар, за 11-с дээш насны одоо хүүхдэд бол амжиргааны төвшнөр одоо энэ тэтгэлгийн одоо мөнгийг тогтоож яхаар бол байгаа. Гэхдээ энийг бол би бас тийм хүүхдийн эрх ашиг одоо хамгаалахтай холбоотой асуудал бүрэн одоо шийдэж чадахгүй байна гэдэгтээ бол санал нэг байгаа. Цаашдаа энэ хилцүүлгийн явцад энэ тэтгэлгийн хэмжээтэй холбоотой асуудлыг бас яг эргэж харахад бас гимгүү байхаа гэсэн юм бол бодолтой байгаа гэдэг бас хэлье. Зөв босод асуудлууд манай ажлын хэсгийн нэмээд одоо хариулчихъя. Хүүхдийн эрх зөрчигдөж байгаа холбоотой дээр асуудлууд байна. За хүүхдийн эрхийн зөрчлийн асуудлаар 85 дугаар микрофон. За та бүхний өдрийн амгалан гайлтхая. Тэгээд хүүхдийн эрхийн зөрчлийн хүүхд хамгааллын асуудлаар бол бас тодорхой асуудлуудыг тусгаж байгаа. Тухайлх юм бол гэр бүлд хүүхдийн эрхийн баталгааг хангах асуудал дээр бол наривчлсан зохицуултууд орж өгч байгаа. За мөн эцэг гэхэд болоод гэр бүлд нь одоо яг хүүхд хамгааллын асуудлаар одоо төрөөс хэрхэн дэмжлэг үзүүлэхөө, за мөн эцэг их байх эрхээ хязгаар тунтлуулсан хасуулсан хүнийг албатан сургалтад хамруулах асуудлаар, за мөн гэрлэгчэд эцэг их асраа хамгаалагч харгалзан дэмжигчийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж наривчлсан бас зохицуултууд орж өгч байгаа. Тэгээд үүний зэрэгцээгээр эцэг асраа хамгаалагч харгалзан дэмжигч нь хүүхдийг эрсдэлт нөхцөлд орхоос урьдчилан сэргийлэх, за мөн эрсдэлт нөхцөлд байгаа буюу одоо нөгөө асрамж халамжийн үйлчлэгэний төвүүдэд амьдарч байгаа гэдэг юм уу, тийм мөн хагас болон бүтэн өнчим хүүхдүүдийн өмчийн эрхийг бас хамгаалахад төрөөс бас тодорхой хяналт зохицуулт хийж байхаар юм зохицуултыг оруулж өгсөн байгаа. За гэр бүлийн доктортой байдлыг хангах чиглэлээр бас тодорхой зохицуултыг оруулж өгсөн. За өмнө бол яг одоо төрөөс гэр бүлийг хэрхэн дэмжих вэ гэдэг асуулыг бол энэ хуулинд бол тусгаагүй байсан байгаа. Тэгээд бид бол яг төрөөс гэр бүлийг дэмжих хамгаалах асуудлуудыг, за мөн гэр бүлийн талаар явуулж байгаа бодлого үйлчлэгийг гэр бүлд шуурхай хүргэх одоо хэрхэн хүрэх вэ, ямар үйлчлэгээнүүд байх вэ гэдэг асуудал дээр, за мөн эрдэд гэр бүлийн боловсрал олгох, гэр бүлийн зөвлөгөө өгөх, тийм ээ, энэ нь бол
эдийн засаг санхүү төлөвлөлттэй холбоотой гэдэг юм уу, сэтгэл зүйн зөвлөгөө гэдэг юм уу тий, тодорхой шаардлагатай байгаа зөвлөгөө, гэр бүлийн үлд зөвлөгөө өгөх үйл ажил үйлчлэгээр дамжуулаад одоо дэмжлэг үзүүлэн, за мөн одоо эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд гэр бүлийн асуудал хэрэгсэн төрийн байгууллага оролцож байгаа байгаа. За үүний зэрэгцээгээр төрөнд хэлсэн эвлэрүүлэн гэр бүл цуцлалттай холбоотой шүүхийн журмаар цуцлж байгаа тохиолдолд эвлэрүүлэн зуучлах үйлчлэг юу хугацаа нь бол нөгөө эвлэрүүлэх хугацаа, эвлэрлийн хугацаа 3 сар байдаг бол яг энэ гэр бүлийн одоо шүүхийн маргаантай ялангуяа хүч хэрэглэлийн асуудалтай байх юм бол нэг 6 хүртэл сараар одоо хойшлуулж болох гэсэн ийм залтуудыг бас тодорхой байдлаар оруулж өгч байгаа. Би нөгөө Тунгалаг Тамир хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн газрын дарга. За дараагийн асуултад удвал зөвлөх хариулна нөгөө эцэг гих тогтоох асуудлаар. За хэдүгээр микрофон байна? 87-р микрофон за. За эрхэм хүмүүсийн өнөөдрийн амгалан гэрээ. Тэгэхээр сая түрүүчийн нэг асуултан дээр сайд хариулсан тэн дээр нэмээд хэлэхэд яг гэр бүлийн шүүх удвал тий уучлаарай удвал хуульч тий гэр бүлийн шүүхтэй байх тухайн асуудлыг хүндэж нэлээд ярьсан. Тэгээд энэ бол одоо бас хилцүүлгийн явцад бас орж ирэх байхаа гэж ингэж батжина. За яг эцэг тохиолдолтын хувьд бол манай өнөөдөр техник тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн өмнөхөөс арай илүү болсон. 2009 оноос эхлээд шүүхийн шинжилгээний хүрээлэн дээр 99%-ийн одоо магадлалтайгаар тогтоодог ийм боломжууд бол бүрдсэн байгаа. Тийм учраас өмнөхтэй адилхан энэ хүндрэл бас арай гайгүй бий болсон. Тийм учраас эцэг тогтоолт одоо нэгэн эцгийн тогтоосон тохиолдолд бол тэндээс тэтгэмж гаргуулах мөн тэтгэмж төлөх энэ асуудлуудыг бид нэрийвчилж энэ хуулиар зохицуулсан байгаа. Хэрвээ төлөхгүй байгаа тохиолдолд яах вэ гэдэг асуудлыг бид нэр дагалт хуулинд оруулж исэн одоо урдчлаад нөгөө эхний хуулиуд гарч байгаа учраас сая зөрчлийн тухай хуулийн дотор энэ асуудлууд нь ороод шийдэгдэж явж байгаа. За амар цаг шүү. За гэр бүлийн харилцааны олон талд